За ингээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөгч та бүхэндээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Бид хэвлэлийн баг хурал хийхээр та бүхнийг авирсан байгаа. За хэвлэлийн баг хурал Монгол Ардын Хувьсгал намын сонгуульд ерөнхий менежер ажиллаж байсан. За Монгол Ардын Хувьсгал намын гүйцэтгэгчийн гишүүн Дуламсрын доктор. За мөн Монгол Ардын Хувьсгал нам Монгол Ардын намын нэгдсэн нийлэх үйл ажиллагаанд ажлын хэсгүүд байгуулагдаж хамтар суурайлга гаргаж гэрээний төсөл боловсруулж байгуулсан ажлын хэсгүүдэд ажилласан манай доктор Хэрлэн багш. За Монгол Ардын Хувьсгал намын нийслэлийн намын хорооны нарийн бичгийн дарга Батгш гэсэн ийм бүрэлдэхүүн дээр бид энэ хэвлэлийн баг хуралд оролцож байна. За өнөөдөр саяхан 9 цагаас бид улс төрийн намын тухай хууль Монгол Ардын Хувьсгал намын 4-ийг үндэслээд Монгол Ардын Хувьсгал нам татан буугдж байгаа. Монгол Ардын намтай нийлж байгаа гэсэн бичиг баримтаа улсын дээд чухал албан ёсоор гардууллаа. Ингээд улсын дээд чухал хуулийнхаа дагуу тодорхой хугацаанд бидний өнөөдөр дээд чухал өгсөн бичиг баримтыг судлаад тэгээ Монгол Ардын Хувьсгал намтай холбоотой шийдвэрийг гаргаж чадна гэдэгт бол бид итгэлтэй байна. Тэм учраас бол одоо энэ бол Монгол улсын улс төрийн намуудын түүхэнд болж байгаа үнэхээр том үйл явдал. Энэ бол Монгол Ардын Хувьсгал намын гишүүдийн ухамсар, эх орныхон төлөө зүтгэе гэсэн сэтгэл, эв нэгдлийг илэрхийлсэн одоо хүсэл эрмэлзэл Монгол улсын хөгжил дэвшил цаашдаа үнэтэй хувийн оруулахын төлөө зүтгэх гэсэн зүтгэлийн эхлэл гэж ингэж бид үзэж байгаамаа. За энэ шийдвэрийг гаргахад бол бид анхан шатны байгууллагын гишүүдээс бүгдээр ингэсэн сандыг асуусан. За ингээд энэ хугацаа тодорхой энэ үйл ажиллагаа тодорхой цаг хугацаа шаардсан. Тэгээ бид бол онлайн хурал хийх. За хөл хорой тавиагүй аймагуудад, сумдуудад гишүүдтэйгээ уулзаж хурал цуглааны хийх зэрэгээр энэ ажлыг зохион байгуулсан. За Монгол Ардын намын анхан шатны байгууллагатай хамтарч зарим аймагуудад, зарим дүүргүүдэд ажлыг зохион байгуулсан байгаа. Ингээд энэ хамтарсан хурлаар мөн одоо Монгол Ардын Хувьсгал намын анхан шатны байгууллагын 100-ийн хурлаар Монгол Ардын Хувьсгал нам Монгол Ардын намыг нэгдэн нийлэх ажлыг дэмжиж манай намын гишүүд саналаа өгсөн байгаа. За дээр нь бид Монгол Ардын намтай нийлэхдээ хэд хэдэн зүйлийг бол баримталсан. За нэгдүгээрт бол бид угаасаа нэг түүхтэй нэг үзэл баримталтай намууд 10 жилийн өмнө бид тодорхой асуудлуудаар өөр байр суурьтай болсон учраас хоёр нам болж хоёр тусдаа үйл ажиллагаа явуулсан. Энэ 10 жилийн хугацаанд бид ярьж исэн зүйлүүд шүүмжилсэн сэдвүүд нийгэмд олон түмэнд хүрч олон түмний дунд тодорхой ойлголт бий болсон байгаа. Тухайлбал Монгол Ардын нам Монгол Ардын Хувьсгал намын хооронд тухайн үед бол яригдчихсэн маргаан дэгдэж гисэн сэдв бол манан гэдэг улс төрийн үзэгдэл. Манан гэдэг улс төрийн үзэгдэл бол Монголд байж болохгүй. Энэ бол улс төрч төр, эдийн засагч төр, нийгмийн харилцаанд ч төр маш их хортой үзэгдлээ гэдгийг бол бид 10 жилийн турш ярьсан. За сүүлийн үед бол сүүлийн жилүүдэд энэ үзэгдлийн хор уршигыг Монгол Ардын намын удирдлагууд сайн мэдэрсэн. Ингээ Монгол Ардын намын шат шатны байгууллагын гишүүд Монгол Ардын намын удирдлагууд манан гэдэг үзэгдэлтэд тэмцэх энэ тэмцэлдээ боссоо. Та бүхэн маань санаж авах хэдхэн жилийн өмнө одоо өвлийн дүн хүүтэнд Монгол Ардын намын гишүүд дэмжигчид жагсаж манан гэдэг үзэгдэлтэд тэмцнэ. Энэ үзэгдэл үнэхээр хортой юм байна гэсэн ийм одоо ухамсартай алхам хийж бидний одоо зөв байсан гэдгийг бол нотолсон. За хоёрдугаарт бол бид оюутлахын гэрээ бол үнэхээр ловер булхан гэрээ боллоо. Энэ бол гэрээгээр халахж ирсэн залилан боллоо гэдгийг бол тухайн үед бол хэлж ирсэн. Тэгээ 2009 онд энэ гэрээг байгуулагдж байхад 2010-11 онд энэ гэрээг бид шүүмжилж байхад бол нийгэм тэр болгон сайн ойлгодоггүй. Оюутлахын гэрээ бол хөрөнгө оруулалтын гэрээ гэж ингэж ойлгож ирсэн байсан. Бид бол энийг тоотой, баримттай тодорхой одоо үр дүнтэй шүүмжилсэн.
ингээд 10 жилийн дараа энэ гэрээ үнэхээр Дувир Булхаан гэрээ болсон байна. Энийг засахгүйгээр цаашаа Монгол улс хөгжих юм байна гэдгийг бол ойлгосон. Ингээ Монгол Ардын намын өнөөгийн удирдлагад байгаа мөн одоо ерөнхий сайдаар ажиллаж байгаа хүмүүс энэ оюутлахын гэрээг бол засахаас аргагүй гэдгийг ойлгосон байна. За 3 дугаарт бол Дубайн гэрээ гэдэг энэ гэрээг бол хүчингүй болох ёстой гэсэн бид ийм шүүмжлэг бол олон жил хэлсэн ирсэн. Энийг бол тухайн үед бол одоо Монгол улсад үйл явуулж байгаа хөрөнгө оруулалтын ажиллагаа зогссон байсныг бид хөдөлгөлөө гэх зэрэгээр тайлбарлаж ирсэн. Тэгээ энэ бол одоо цэвэр Дувир Булхаа маш их хариуцлагагүй асуудалд хандсан. Дээр нь хууль зөрчсөн юм үйл ажиллагаа болсон гэдэг бол бүх нийгмийн давхар болгон ойлгосон байгаа. Монгол Ардын намын өнөөгийн удирдлага энийг ойлгож ин Дубайн гэрээг хүчингүй болгоно гэдгээ аль биесээр зарлж байгаа. За тэгээд Эрдэнэтийн 49% хувийг авах үйл ажиллагаа бол хууль зөрчил үйл ажиллагаа болсон гэдгийг бид шүүмжилсэн. Тухайн үед Монгол Ардын хувьсад намыг төлөөж хамтарсан засгийн газарт орж ажиллаж исэн Оюнбаатар шадар сайд, барил хот байгуулалтын сайд Баян Сэлэнг, Батлангамбарын сайд Цолмон нар та бүхэн санаж байгаа бол 16 оны сонгуулийн өмнөхөн энэ асуудлыг ярьж тэгээд энэ Дувир Булхаа болсон тухай асуудлыг анх дэлгэж тавьсан. Тэрнээс хойш Ардын намын нөхдүүд бас тэрийг үлгэн аваад бас энэ 49 Дувир Булхааг талсан зогсоохын төлөө тэмцсэн. Ингээд энэ Эрдэнэтийн 49% Дувир Булхааг бид хамтын хүчээр талсан зогсоож чадсан. Тийм учраас бидний сүүлийн 10 жилд ярьж ирсэн асуудлууд өнөөдрийн Монгол Ардын намын нөхдүүдийн байр суурьтай адилхан болж байгаа. За хууль шүүхийн байгууллагын Дувир Булхааг бол бид 10 жилийн турш ярьсан. 2012 онд 600 цагдаа ирж намайг баривчилж ирсэн үеэс эхлээд Монгол Ардын хувьсалт намынхан энэ Дувир Булхааг зогсоохын төлөө шургуу тэмцсэн. Олон хүн бас баригдсан, олон хүн хэлмэгдсэн. Гэхдээ бид бууж өгөөгүй. Энэ Дувир Булхаа энэ хууль шүүхийн байгууллагын энэ гаж тогтолцоог засахгүй болохгүй байна гэж үзсэн. Тухайн үед бол бас энэ бол тухайн үеийн Ардын намын нөхдүүдийн анхаарлын гадна байсан. Сүүлийн үед бол харин энэ бол үнэхээр тийм юм байна гэдгийг Ардын намын удирдлагууд за арчс намынхан ч гэсэн өөрсдөө ойлгоод тэгээд энэ хууль шүүхийн байгууллагын шудраг бусын хонглыг засахаас аргагүй гэж ингэж үнэнд гүйцэгдсэн байгаамаа. Тэгэхээр одоо бид нэгэнтээ Ардын намын нөхдүүд нэг үзэл бодолтой, нэг зорилготой, үзэл баримтлалын хувьд бол ижил төстэй, за үг түүхийн хувьд бол нэг ийм одоо улс төрийн хоёр хүчин яг асуудлууд адилхан байр суурь адилхан байгаа нөхцөлд бол тус тустай үйл явуулах нь үр дүн муутай, цаг алдсан ийм байдалтай байна. Тэгээд дээр нь одоо манай хоёр намын 100 жилийн энэ жил болж байна. Монгол улс төрийн хүчин анх байгуулагдсны 100 жилийн болж байна. Тэр бүхнийг одоо бодоод өвгдөөцгөө хийж ирсэн ажлыг хүндэтгээд цаашдаа залуучуудаа Монгол улсыг сайн сайхан болгох тэр үе таалгыг нээж өгөхөнд тулд үйл ажиллагаа нэгтгэхийа гэж үзсэн. Тэгээд энэ ажлаа бол чухамхүү Монгол улсын ерөнхий сонгуулийн өмнө хийя гэж ингэ шийдээд тэгээ манай ажлын хэсгүүд идэвхтэй ажиллаад намын гишүүд байна энд асуудалд асар их ухамсартай хандаад тэгээд энэ шийдвэрийг гаргаад 5 сарын 16-ны өдөр бид гаргасан ажлын 5 хоногт багтааж гаргасан шийдвэрээ дээд зүгт хүргэх ёстой. Ингээд өнгөрсөн бүтэн цайдар бид нар гаргасан шийдвэрээ ажлын 5 хоногт багтаагаад өнөөдөр өглөө 9 цагт дээд зүгт гардууллаа. Энэ бол Монголын шинэ эхлэлийн Монгол улсын хөгжлийн шинэ эхлэлийн гараа гэж бид нар үзэж байгаа. Сүүлийн 30 жилийн олд амжилтыг баттгах нь хямралыг давна гэсэн ийм ухамсартай алхам гэж ингэж үзэж байгаамаа. Тийм учраас бид бол энэ баяртай үйл ажиллагаа, энэ баяртай үйл ажиллагаатай холбогдуулж мэдээллийг та бүхэндээ хүргэж, ард түмэнд энэ талаар зөв зүйтэй ойлголтыг өгье, шуурхай мэдээллийг хүргэе гэж хэвлийн бахвар зарласан. Хүрэлцээсэн та бүхэндээ их баярлалаа. Ингээд би эхлээд мэдгдлээ хийгээд дууслаа. Одоо асуух зүйл байвал би хариулъя. За.
бодлыг одоо гişнээс хамгаалах гэсэн би нэг яриа нэгээд бас ямар За тэгэхээр 3 сарын 1-нд 100 жилийн явуулсан. Чадвал бид 3 сарын 1-ндээ нэгдчихье гэж бодсон. Тэр утгаараа нөгөө ерөнхий сонгуулийн өмнө байхгүй юу. Тэгээд харамсалтай нөгөө энэ маш их гишүүдийнхаа сандыг асуух. За тэгээд энэ хурлаа зохион байгуулах. За тэгээ хөл хорой тавьсан үед бол тэр хурлыг зохион байгуулах ажил маань нэлээд удаа явж байгаа. Удаа явсан. Тийм учраас бид нар 5 сарын 16-нд хурлаа хийгээд өнөөдөр гардуулж өгч байгаа. Тэр утгаараа ерөнхий сонгуулийн өмнө гэж ингэж ойлгосон. За хоёрдугаар тул Ганбаатар гишүүн маань намын дэдгээр аржилж ирсэн. Бид энэ асуудлыг бас ерөөсөө хинээч нуугаагүй, маш их дэлгэрэнгүй өөртөө ч гэсэн зөвлөдөж ярилцсан. Ганбаатар гишүүн бол би бол одоо Монгол Ардын хувьсгалд намынхаа дэдгээрээр ажиллаж байгаад одоо ингээд ардын намд ороход бас тодорхой хэмжээний янз янзын асуудлууд байна. Би одоо та бидний эвсэл гэдэг одоо энэ эвсэлдээ үлдэх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Гэхдээ тантай зөвлөе, намынхаа хамт олонтойгоо ярилцъя гэсэн байдлаар бид ярилцж ирсэн. Тэгээ хамгийн сүүлд одоо яг иймэрхүү маягаар бараг тохирлоо гэж бодсон. Та бидний эвсэлдээ бид бас Ганбаатар гишүүнийгээ хүндэтгээд та бидний эвсэлдээ үлдээд за бид бол яг ингээд Монгол Ардын хувьсгалд нам ардын намтайгаа ингээд нэг үзэл баримттай юм чи нийлээд явчихаа гэсэн. За би тэр үед бол Ганбаатар гишүүнд бол 1-2 хүнийг муулаад хоёулаа энэ Монгол улсыг засах ажлыг бол Монгол улсаа сайхан болох асуудлыг хийхгүй нэ Ганбаатар минь. Тийм учраас хоёулаа хүн муулалгүй тогтолцоог засаж ингэж ажиллая. Нэг одоо оюутлахоо том орд нь үнэн. Тэгвэл нэг ордын тухай ярих биш, нийт байгалийн баялагын тухай ярья гэсэн юм санал тавиад тэгээд одоо өөрөө энэ асуудлыг ойлгож байгаа юм шигээр байсан. Харамсалтай нь одоо Ганбаатар маань бидний үгийг сонсохоос гадна бас Батулга гэдэг ерөнхий үгийг илүү сонсдог гэдэг нь сайн мэдгдсэн. Бид тэрийг мэддэггүй байсан. Журмынхаа нөхөр учраас бид бас нэггүй л ярилцдаг байсан. Тэгтэл цаана Батулга гэдэг ерөнхий манай Ганбаатарт бол биднээс илүү нөлөөтэй юм байна гэдэг нь бол сайн мэдэгдээд тэгээд арчс намд ороод арчс намд орж орохдоо Батулга гэдэг ерөнхий зохион байгуулсан тэр арчс намд ороод тэгээд ерөнхий сонгуульд нэр дэвшнэ гэсэн байдлаар тэр намынхын дөрмийн зөрчөөд өөрөө ягаад ч юм тийм алдаа гаргаж ийн лээ. Ягаад бол арчс намын дөрмд бол намын гишүүнээр 6 сараас доошгүй байсан хүнийг ерөнхийд нэр дэвшүүлсэн гэсэн дөрмтэй юм байна лээ. Тэгээд тэр дөрм нь өөрөө байсаар байтал ягаад ч юм тэр арчс намд ийсээд хэсэгтээ Батулгын намд нь ийсээд тэгээд тийм алдаа гаргаж байгааг бид харамссан. Гэхдээ одоо хувь хүний тухай бид нар ярих сонирхолгүй байдаг учраас бол араас нэг хайхтар янз янзын юм яриаггүй. Болсон явдал ерөөсөө ийм. За хоёр дахь асуудал бол ерөнхий сонгуулийн өмнө одоо ингэж нэгдэж байгаа нь бол бид ерөөсөө эв нэгдлийг эхлүүлэе гэж бас бодож байгаа. Ерөнхийдөө энэ албан тушаал эв нэгдлийг илэрхийлэгч гэж одоо бүр ингэ бичсэн байна. Хуулийн дээрэж бичсэн байна. Тийм учраас бид бас энэ ерөнхий сонгуулиа бэлэгдээд ерөөсөө эв нэгдлийн үлгэр чиг өөртөөсөө үзүүлье. Ингээд л хэрэлдээд талцаад хүн муулаад тэгээ суугаад байх юм бол ерөөсөө энэ Монгол улс маань засрахгүй. Тэгэхээр бусдыг шөмжлөхөөсөө илүү эхлээд өөртөө энэ үлгэрийг үзүүлье гэж ингэж үтсэн. Тэгээд бид энэ ерөнхий сонгуулийн өмнө энэ бэлэгдлийг бодож бас 3 сарын 1-ний бодож энэ асуудлыг шийдэе гэж үтсэн. За сонгуулийн дараа нөхөр сонгуул болоход бол хэн дэвших нь нэр дэвших нь бол бид нар сайн хэлж чадахгүй байна. Мэдээж хэрэг сонгоо арихын дүүрэг дээр хинтэй аймаг дээр бол сонгуул болох байх гэж бид нар ингэж бодож байгаа. Нөхөр сонгуул тэр үед бол тэгээ ардын намын нөхдүүдтэйгээ ярьж агаад тэгээ тэр тухайн дөрөвтэй хамгийн одоо өндөр ялах магадaltaй хүнийг л дэвшүүл. Дээрэн дотор манай хүү орно уу, орохгүй байна уу тэр бол одоо жиж асуудал. Орлоо гэд би бол одоо тусгай арын хаалгаар оруулж байгаа юм ерөөсөй байхгүй. Эсвэл орохгүй гэд одоо энэ хоёрын хүүл учраас орох хэрэггүй гэж хасагдаж болохгүй. Тийм учраас бол хинч байсан тэгэл хамгийн сонгогдох өндөр шанстай бол нэр дэвших баха гэж ингэж бодож байгаа. Тэгээ хийж байсан нэр дэвшүүл бид нар бас тэр тойрог дээр нь очиж ажиллана. Ажиллаж ард түмэндээ энэ том зорилтын төлөө явж байгаа гэдгийг тайлбарлаж хийж ойлгуулнаа. За миний дүү. Гэхдээ миний дүү одоо энд нэг асууж ирсэн. Асууч. За өөр асуух юм байна уу? За асууч. Гэхдээ одоо нэгээр асууя л да. Дараа нь өөрөөр хэлбэл хүмүүс тэрийг авч одоо алан таасан
хийхийг авахгүй юм. За хоёрдугаар нь гэх юм бол Монгол Ардын Хувьсгал намын нэрийг дахиад өөр нэг хэсэг үүсгэх хүмүүс тэгээд та бол 2011 онд авчихсан шиг дахиад ашиглах юм боломж байна. Шалын хувьд бол та бүхэн маань үнэхээр тэр тал руугаа илүү хандаад байгаа шиг байна. Сүүлийн хэдэн сар тиймэрхүү асуудлыг яриад байгаа шиг байна. Тэгэхээр мэдээж хэрэг энэ том зорилтыг хэрэгжүүлэхэд Монгол Ардын Хувьсгал намын гишүүд оролцсон шүү дээ. Тэгээ оролцсон гэдэг чинь тодорхой албан тушаал дээр бас очиход байх гэж бодож байгаа. Яг өнөөдөр тохироод яг тэр албан тушаал дээр тэр хүн очих шүүгээ тохирсон юм ерөөсөй байхгүй. Зөвхөн тохирсон зарчим бол энэ одоо албан тушаал дээр бол үгүй энэ одоо намын албан тушаал дээр бол Монгол Ардын Хувьсгал намд бол квот өгсөн байгаа. За ойролцоогоор 30 орчим хувь гэдэг юм уу те. За тэрэн дээр юу байгаа вэ гэхээр бол жишээлбэл одоо Монгол Ардын Хувьсгал намын гишүүдээс Монгол Ардын намын удирдах зөвлөлд 8 хүн очно гэж. Баг хурал 110 хүн очно гэж. Нийслэл аймгийн намын хорооны тэргүүлэгч гишүүний тоонд 6 хүн очно гэж. За дүүрэг сумын намын хорооны тэргүүлэгчид бол 4 хүн очно гэж. Сумын одоо сумын за Улаанбаатар хотын дүүргийн доор байдаг одоо хорооны намын байгууллагын тэргүүлэгчид бол 4 хүн очно гэдэг. Ингээд улсын хэмжээгээр үзэх юм бол намын албан тушаал дээр бол Монгол Ардын Хувьсгал намын төлөөлөл болсон 2100 орчим хүн, 2200 орчим хүн очно. Энэ бол намын дотоод асуудал тийм. Төр засгийн албан тушаал дээр бол бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх, эсвэл үндсэн хуулиа засаж хийх, байгалийн баялагийг өөрчлөх, байгалийн баялагийг ард түмэнд өмчлүүлэх, за орон сууцны төсөл хэрэгжүүлэх. За тэр нь өргүү Монгол гэдэг нөгөө банк санхүүгийн салбарт бол бага хүүтэй зээлийг ард иргэдэд өгдөг. Жилийн зээл нь зээлийнх нь хүн 3 хувиас шидэрдэггүй байх зээлийг өгөх. Энэ ажилд бол мэдээж хэрэг Монгол Ардын Хувьсгал намын хүмүүс дайшлагдах байх гэж бодож байгаа. Тэгээд тухайн одоо асуудлыг шийдэхэд ямар хүн дайшлагдгийг бол хоёр талын ажлын хэсэг гарч шийднэ гэж байгаа. Монгол Ардын Хувьсгал намаас 5 хүнтэй ажлын хэсэг байгаа. Ардын намаас 5 хүнтэй ажлын хэсэг байгаа. За манай намаас бол би толгоол намын дарга хувьд за манай Дулмсрын доктор бас орж байгаа. Тулгаа гэдэг ерөнхий нарийн бичгийн дарга орж байгаа. Эрдэнэжамин гэдэг нийслэлийн намын дарга орж байгаа. Уланбаяр гэдэг манай намын тамгийн газрын дарга гэх юм уу хэрэлх газрын дарга орж байгаа. Ардын намаас бол одоо намын дарга нь орж байгаа. Тэр нь одоо хөрөлсөх байгаа. За тэгээд хөрөлсөх ерөнхийлөгчөөр болчих юм бол сонгогдчих юм бол дараачийн намын дарга нь орно. Ерөнхий нарийн бичгийн дарга амрын хвшлэнд орж байгаа. Их хурлын дарга зандан шатар орж байгаа. За тэгээд намын ажлын энэ одоо өдөртмийн ажилдаг тамгийн газраас хүн орж байгаа. Ингээд 5 хүн гэж ярилцаад за ингээд ийм том асуудлуудыг хэрэгжүүлнэ. Энэ дээр одоо тодорхой хэмжээний ачаа үүрнэ гэх зэрэгээр боровсон хүчний бодлогоо ярилцаад зөвшөлтсөд шийдээд явна. Энэ бол гэхдээ нэг өдөр шийдэгдэхгүй. Нэлээд удаан хугацаанд тэгээд бидний одоо төсөөлж байгаа баримжаагаар бол 24 он дуустал ийм хамтын ажиллагаа яваад тэгээ 24 оны дараа бол ер нь одоо энэ үйл ажиллагаа дуусаад тэгээд нэг нам болцсон юм чинь цаашдаа бол ийм одоо комисс байх хэрэг байхгүй болоо явчихна гэж бодож байгаа. За миний хувьд бол би одоо ардын намын ямар нэгэн намын албан тушаал дээр очихгүй гэж өөрөө бие татж байгаа. Удирдах зөвлөлд нь орохгүй, баг хурд орохгүй, намын хяншлах байгууллагад орохгүй, ер нь намын ямар нэгэн ажил хийхгүй гэж ингэж үзэж байгаа. Яагаад гэвэл одоо энэ залуучууд ажиллах хэрэгтэй. Би бол одоо энэ үндсэн хуулийг өөрчлөх ажилд санаа бодлоо хуваалцъя. Энэ үндсэн хуулийг өөрчлөх, шинэ үндсэн хуультай болж энэ сайхан залуучуудаа энэ Монголын сайхан залуучуудад энэ ирээдүгийг нээж энэ хуучны одоо тогтолцооны алдаа төтлийг сайн мэддэг хүний хувьд бол засаж залруулах ажилд бол зүгт ягс юм бодолтой байгаа. За миний дөө одоо асуучих. Нэрний хувьд тий уучлаарай. Нэрний за одоохон мэд одоохон. Тий. Нэрний хувьд одоохон мэд сайн гэсэн. Нэрний хувьд бид нар бол ажлын хэсэг дээрээ эдгээр маань яриад Монгол Ардын нам Монгол Ардын Хувьсгал нам гэсэн хоёр нэрийг хоёулыг зэрэг хэрэглэнэ гэж тохирсон. Тэгэхээр ямар нэгэн одоо Монгол Ардын Хувьсгал нам ч юм уу эсвэл Монгол Ардын намыг хэн нэгэн этгээд аваад дахин нам байгуулах тийм ажлыг бол тэгж зохицуулж хааж байгаа. Ягаад бол хоёулаа түүхэн нэр та бүхэн маань мэдж байгаа бах те Монгол Ардын нам Монгол Ардын Хувьсгал нам гэдэг нэр хоёулаа анх 1921 онд
энэ нам байгуулагдахад бол хоёулынгийн зэрэг хэрэглэе гэж тэр үед бидний өвгдөөс шийдэж исэн юм бэл. Хоёулынгийн хэрэглэе. Монгол Ардын намч гэсэн нэртэй бай, Монгол Ардын хувьсгалт намч гэсэн нэртэй байгээд тэгээ хоёулынгийн хэрэглэж жагаад харин 1924 онд бол Монгол Ардын намын гэсэн нэрийг хэрэглэхэ болоод Монгол Ардын хувьсгалт нам гэдэг нэрийг хэрэглэе. Энэ ямар засаг төр гэдэг сайд ямар их гүйд юм бэ? За хоёулын хэрэглэе гэж яагаад тэгээд Монгол Ардын хувьсгалт нам гэдэг энэ одоо нэрийг 1924 оноос эхлээд хэрэгжиж гисэн байна. Тийм учраас энэ бол хоёулаа түүхэн нэр, хоёулаа байх ёстой нэр гэж бид нар ингэж үзсэн. За миний доод асууж. Бид манан гэдэг энэ үзэгдлийг өөртөө анх Монголд олж хараад тэгээд олон түмэнд зарлаж энэ манан бүлгэлтэд тэмцэж олон түмэн энийг эхлээд сонсохгүй байснаа, эхлээд ойлгохгүй байснаа, эхлээд ойшоохгүй байснаа, эхлээд инээж яснаа, эхлээд доогolж яснаа, эхлээд ууралж яснаа одоо ингээд манан бүлгэл байна гэдгийг бүгдээрээ хөлийн зөвшөөрсөн. Үнэхээр аюултай юм байна гэж. Яг л манан бүлгэлүүд эдийн засгийг бод юм байна. Манан бүлгэл хууль шүүхийг ашигладаг юм байна. Манан бүлгэлэл нийгмийн харилцааг эвддэг юм байна. Манан бүлгэл Монголын ирээдүйг хаадаг юм байна гэдгийг ойлгосон учраас одоо бүгдээрээ манан бүлгэллийг хамгийн муухай үзэгдэл мөн гэдгийг ойлгоцсон байна. Тэгээд ардын намын тухайн үеийн одоо удирдлагад байсан улсууд гэх юм уу гишүүд нь энэ манан бүлгэллийг ойлгохгүй байжгаад 18 оноос эхлээд маш идэвхтэй манан бүлгийн эсрэг тэмцлээ өрнүүлсэн. Одооний Монгол Ардын намын дарга хөрсөх хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнанд та бүхэнтэй уулзж байхдаа манан бүлгэл үнэхээр байдгийн байна. Бид энэ манан бүлгэлтэй тууштай тэмцнийг зарласан. Одооний Монгол Ардын намаас сонгогдож ажиллаж байгаа ерөнхий сайд оюун эрдэнэ манан бүлгэлтэй тэмцнэ гэж бүр лекц унссан. Тэгэхээр нөгөө бидний тэр тэмцэл нийлчихэж байгаа байхгүй юу? 20 онд бид нар сонгуульд манан бүлгэлтэй тэмцэнэ гэж орсон. Ардын нам 20 онд манан бүлгэлийг дуусгах гэж орсон байхгүй юу? Хоёулаа адилхан зорилготой байхгүй юу? Тийм учраас өнөөдөр харин Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт нам хоёр нийлж байгаа нь хамгийн зөв зүйтэй алхам байгаа. Харин ч орой нийлж байна гэж зарим шүүмжилж байгаа. Бүр 18 онд нийлчихгүй яасан юм бэ? Анхнаасаа ингэж яасан гэж. Тэгээ тэр үед тодорхой цаг хугацаа шалтгаан байсан бах. За ингээд 2020 онд бид нар энэ сонгуулийн дараа бол энэ одоо зорилго бүгдээрээ нийлж байгаа юм чинь ингэж хамтарч байгаа. За миний дуу. Тэгэхээр одоо гишүүнчтэй асуудал энэ дээр. Тэгээ боловсон хүчний хувьд бол хангалттай байгаа уучлаарай. Бид бол хэлсэн одоо 52 мянган гишүүнтэй албан ёсоор яг одоо нөгөө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол намын гишүүний тоог бол юу гэж тодорхойлсон байдаг вэ гэхээр нийт сонгогчдын 1%-аас доошгүй тоотой хэмжээний гишүүнтэй байж нам оршин тогтно гэж бичсэн байгаа. Нийт сонгогчд хэдвүлээ 2,400,000. 2,400,000-ийн 1% хэдвүлээ 24,000. Тэгэхээр 24,000 гишүүнтэй байж нам өөрөө оршин тогтно. Бид бол 52,000 нам гишүүнтэй нам. Тэгээ Монголд бол ерөөсөө ардын нам, ардчс нам, манай 3 нам л байгаа. Яг одоо ингээд гишүүдийн тоогоор бол энэ шаардлагыг хангах хэмжээний тоотой гишүүдтэй нам бол манай 3 нам байгаа. Тэгвэл бид бие тоолгүй. Бид том нам, бид байгаа дэвэл байгаа дэ гэж бодлогоогоор энэ сайхан зорилгын төлөө дэвшиж байгаа. Бие татж чадж байгаа. Тийм одоо их хоронч үзэл гаргаж чадж байгаа. Эвнэгдлийг эрхэмж байгаа ийм улс төр хүчин гэдгийг бол та бүхэн маань ойлгож байгаа гэж. Тийм учраас боловсон хүчин бол бидэд хангалттай байгаа. Тэр боловсон хүчнээ бид бол энэ зөв зүйтэй ажлын төлөө дайчлнаа. За манай хуралд нэмж манай намын дэд дарга хуучин шадар сайдаар ажиллаж байсан Оюнбаатар дарга ирсэн байна. За одоо асуултаа. Сангийн авчаа чиглэлийг гаргасан юм. Гэтэ үүний сан бас үйлчлэл байгаа. Тэгэхээр яг үүнтэй холбоотой бидний гишүүн одоо нам бус одоо гэх юм уу гишүүнчд өөрсдөө
ийм үсгтэй үүсгэн хоёр нэгний өмнө одоо шинж чадвар энэ дээр яаж байж Монгол намын юм гэхдээ тэрнээс гадна өөрөөр хэлбэл одоо бидний үгтэй жоо шийдэх яг эцэг их чадвар өөрөөр хэлбэл тэр компаниуд нам үгтэй одоо хийж байгаа учраас бизнес програм тийм үгтэй явах гэсэн шаардлага байна. Монголын одоо нэг тасалбар саартай тэгэхээр яг хэдний хүсэл төрлийн хүлээн авах шийдлээ гаргаж чадсан уу? Эсвэл яг өөрсдөө талаас гаргаж чадсан уу? Тэр талаас байршуулах юм чи гэдэг нэг асуулт байна. Тэгэхээр Монгол Ардын намын нөхдүүдтэйгээ Монгол Ардын хусалт нам ажлын хэсэг байгуулж энэ бүх халахнуудаа хамт хийж ярьж байгаа учраас ямар нэгэн байдлаар аль нэгэн тал нь өөртөө тааруулсан шийдвэр гаргаад нөгөө тал нь тэрийг хүлээж авах хахгүй тухай асуудал ерөөсөй байхгүй. Анхнаасаа нөгөө хамтран ажиллаж, ажлын хэсгүүд хамтран ажиллаж, уриалгаа гаргаад, гэрээгээ байгуулад, тэгээд саяхан та нар анзаарсан бол одоо Монгол Ардын намынхан маань баг хурлаа хийгээд, тэгээд баг хурлаараа дөрвөндөө өөрчлөлт оруулсан байгаа. Тэр асуудлаа дээчхүүд өгөөд бүртгүүлж байгаа. Бас тэрэн дотор түрүү миний хэлдэг нөгөө намын шалшилтны байгууллагад Монгол Ардын хувьсгалт нам Монгол Ардын намтай нэгдэхэд Монгол Ардын хувьсгалт намаас төлөөлд орж ирэх тэр одоо үйл болцоог нээж дөрвөндөө өөрчлөлт оруулсан байгаа. Ингэж одоо бид нар хоёр талаас ажиллаж байгаа. Хоёр талаас бие бинийгээ ухтаж, бие биенийхээ урдаас явж ажиллаж байгаа учраас ямар нэгэн төм зөрчил байхгүй. За Монгол Ардын хувьсгалт намын гишүүдийн хувьд бол зарим дүүрэг дээр жишээл Сүхбаатар дүүрэг дээр бол 70% дэмжсэн байгаа. 20% дэмжээг гэсэн үг тий. Зарим аймагт бол 100% дэмжсэн байгаа. Ингээд янз янзын байгаа дунджаараа бол одоо 90% та улсад энэ манай намын гишүүдийн 90% дэмжсэн байгаа. Нийт одоо энэ санал асуулганд оролцсон. Тэгэхээр тэр гишүүн өөрийнх нь сонгох хэрэг. За би санд нэгдээгүй ингээд тэгвэл намаасаа гараад альч намын гишүүн болохгүй бай. Эсвэл өөр нам руу орё гэж байгаа бол тэр өөрийнх нь ирэх учраас бид хүндгэлтэй хандж байгаа. Гэхдээ бид бол хамт олонтойгоо хамтарж энэ улс орныг энэ манангаас салгая, байгалийн байдал ард түмдээ өгье гэж явж байгаа учраас манай гишүүд бол тодорхой одоо энэ бүхнийг бодоод тэгээд хамт олонтойгоо хамт Монгол Ардын намтайгаа хамт ингээд ажиллах баха гишүүнчтэй Монгол Ардын нам дээрээ бүртгүүлээд ажиллах баха гэж найдаж байгаа. Ер нь одоо энэ завшааныг ашиглаж бүх гишүүдэд уриалж байгаа. Монгол Ардын намын гишүүд ч гэсэн биднийг баяртайгаар хүлээн авч байгаа. Бид ч гэсэн одоо энэ баяртайгаар нэгдэж байгаа гэж ингэж ойлгож байгаа гэдгээ бас зориуд хэлчихье гэж бодож байна. Дээчүүх үү? Одоо мэдхгүй одоо энэ дээчүүх арай одоо тэр ингээд бүх шатаар ингээд хэдсэн юм дээр татгалзаа хариу өгнө гэдэг бол одоо тэр тийм шийдвэр гаргаж байгаа шүүх бол эсвэл шүүгчүүд галзуу шүүгчд байж л тэхээс биш. Эрүүл шүүгчүүд ямар ч тийм шийдвэр гаргах хэрэг байхгүй. Угаасаа бүх гарын үсгэм, бүх шийдвэрүүд нь гарсан байж хаад галзуурчаагүй бол шүүгчүүд одоо энэ дээр тэр татгалзаа хариулт өгөөс сууж явахгүй байхаа л гэж ингэж бодож байна. Тэгвэл хамгийн багаар үзэхэд одоо намын гишүүдийн тоогоор наваад үзэх юм бол мэдээж хэрэг одоо нэг нам болж байгаа юм чинь Монгол Ардын намаас нэрдэвч хөрөсөг нэрдэвчгчдэр бол манай гишүүд бол саналаа өгнө гэж ойлгож байгаа. За дээр нь одоо Монгол Ардын хувьсгалт нам өөрөө шалчаадны сонгуульд оролцохдоо нэг дунджаар 300 орчим мянган 250-аас 300 орчим мянган санал авч ирсэн. Тэгээд даруухан хэлж байна. Яг 17 оны сонгуульд бид 410 мянган санал авсан байдаг. Гэхдээ яг нэг талаасаа бол 100 хэд авч ирсэн, 400 хэд авч ирсэн гэдээ ингээд бодох юм бол бид нар дунджаар 250 мянган санал ийм авдаг улс төр хүчин өөрийн сонгогчтой болцсон. Энэ сонгогчд маань манангийн эсрэг тэмцэе гэдгийг л дэмждэг. Байгалийн байлгийг ард түмэд өгье гэдгийг дэмждэг. Өргүү Монгол буюу одоо баг хүүтэй зээлээр монголчуудаа, залуучуудаа бизнес хийж байгаа хүмүүсээ дэмжиж гэдгийг дэмждэг ийм сонгогчд учраас бид одоо ийм имийг Монгол Ардын намтайгаа хамтран хийнэ гэдэг дээр энийг гэж ийм зорилго тавьж байгаа учраас энэ сонгогчд маань биднийг дэмжиж тэгээд энэ одоо ерөнхийлөгчийн сонгуульд бол маш идэвхтэй оролцож Монгол Ардын намаас нэр дэвшийг дэмжих баха гэж ингэж бид нар бодож байгаа шүү дээ. Яг нэг үлэхэд. Тэгэхээр тийм ч одоо байдлаар энэ эв нэгдлийн зарчмыг
зарчимд нийцүүлж энэ хоёр намын нэгдэх нийлэх үйл ажиллагааг бол бид нар маш соёлтой, хуулийн дагуу, дүрмийн дагуу явуулж байгаа. Би Монгол Улсын ерөнхийлөгчөөр та бүхнийхээ дэмжлэгээр сонгогдож ажиллаж байхдаа эвтэй бол хүчтэй гэж ярьдаг байсан. Тэгэхдээ эв бол шудраг юм дээр, шудраг зорилго дээр нийлэх ёстой гэж боддог. Бидний зорилго, шудраг зорилго нэгдлээ. Одоо эвтэй нэгдэлтэй байж ич энэ улс орноо хөгжүүлэх ажилд үйл ажиллагаагаа хамтран явуулъя гэж ингэж бодож байна. За миний дүү. Халамж гэдгийг янз янзаар ойлгож байна. Байгалийн баялаг бол өөрөө хэнийч бий болгоогүй баялаг. Өөрөө бий болсон баялаг. Тийм учраас байгалийн гэсэн нэртэй. Тэгээ байгалийн баялагийг цөөхөн хэдэн хүн авахыг бид дэмждэггүй. Бид нийт ард түмэд хэрэгтэй гэж үздэг. Тийм учраас бол та нийт одоо ахмадууд, нийт залуучууд бүгдээрээ байгалийн баялагаас үр шимэнд хүрэх ёстой. Энэ одоо байгалийн баялагаас орж ирэх баялаг, орлого, залуучуудын боловсролд, ард түмний эрүүл мэндэд, залуу гэр бүлийн орон сууцнд, ахмадуудын тэтгэврт явах гэж бодож байна. Бүх дэлхийд тэгдэг. Тэгжээж өөрөө улс орнд эйв хөгжил дэвшилт байдаг. Ирээдүйн өөрөө гэрэлтэй байдаг, амьдрал нөр баталгаатай байдаг. Энийг л одоо Монголд бий болгоё. Яг Европын орнууд, Норвегид, Дани, Швед, одоо Финлянд зэрэг улсуудад бол иймэрхүү байдлаар одоо улс орн хөгжиж дэвшиж байгаа. Дэлхийн хамгийн аз жаргалтай орнууд гэхлээр Норвег байдаг, Швед байдаг, Дани байдаг, Финлянд байдаг. Тэгэхээр бүгдээрээ аз жаргалтай орн болъё. Аз жаргалтай ард түмэн болъё. Монгол бол Азийн Европ болъё. Монголыг харж ямар сайхан орн бэ гэж бусдад үлгэр дуурайл болъё. Монголын залуучууд Солонгос руу явж биш, эндийн ажилтай, орон сууцтай, ирээдүйтэй, ажилтай, орлоготой бай гэж энэ хийж байгаа. Тийм учраас энэ одоо хоёр нам нэгдэж байгаа ажил бол маш том гой сайхан эхлэлийн дөнгөж ихний гараа гэж ингэж үзэж байна. Чадсан. Би 11 тэрбум долларын өрнөөс нь салгаж чадсан. Хувь хүн дээр бодох юм бол одоо 6-аас 7 сая төгрөгийн өртөө байсан. Иргэн болгон. Тэр өрнөөс нь би салгаж чадсан. 5 толгой гэдэг орд хувь хүмүүсийн гар дээр байхад нь одоо 5 толгоос ард иргэд маань татварын хэлбэрээр мөн одоо энэ түлшний дэмжлэгээр ард иргэд маань бас л аз жаргалтай биш хэд сайхан амьдарч байна. Би 5 толгой ордыг бол хувь хүмүүсээс авч та нарт улсдаа авч өгч чадчихсан. Би 1-ээс 5 дугаар ингээ бүх хүүхдийг өдийн хоолтой болгосон. Өдийн цайтай. Аав ээжийг баярлуулсан. Би ард иргэдийн хаан хүн болгонд 0.75 газар хувьд нь өгөх шийдвэр гаргаж ирсэн. Яг энэ бол аз жаргалд бол хангалттай биш л дээ. Гэхдээ энэ бол тодорхой хэмжээнд тухайн үедээ энэ асуудлыг шийдэж ирсэн. Би гэрлэгүү байсан сум болгоныг эрчим хүчний нэгдсэн хөтөлбөр гэдэг ийм хөтөлбөр санаачлаад өнөөдөр Монголын сум болгон гэрэлтэй болсон. Ийм асуудлыг шийдэж ирсэн. Тийм учраас бол би бодохдоо чадхтаараа зүтгэсэн. Хүн болгон ингэж чадхтаараа зүтгэх ёстой. Том зорилгыг олж харах ёстой. Том зорилгодоо хүрэхийн төлөө эвтэй нэгттэй ажиллах ёстой гэж ингэж үзэж байна. За. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт, шинэ үндсэн хууль гэсэн хоёр өөр юм байгаа шүү. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол одоо 8 жил хийж болохгүй. Тэр хориг өөрөө ярьж ах шүү тий.
бид бол шинэ үндсэн хуулийн тухай ярьж байгаа. Тэр бол одоо ямар ч хорой байхгүй. Шинэ үндсэн хууль. Тэрэн дотороо бол хоёр танхимтай парламент. Нөгөө нэг хяндаг, нэгнийхээ одоо хууль тогтоох үйл ажиллагааг илүү боловсронгуй болгодог гэсэн үг. За дээр нь хууль шүүхийн байгууллагыг бол жинхэнэ хараат бус болгоно гэсэн. Байгалийн байлгийг ард түмэндээ өгнө гэсэн. Ийм одоо маш том зохицуултууд байгаа учраас энэ бол шинэ үндсэн хууль хийж энэ асуудлууд хэрэгжих юм байна л. Тийм учраас шинэ үндсэн хуулийг хий гэж байгаа. Тэгээ энэ манай эмэгтэйгийн асуусан асуултан дээр нэмж хэлэхэд бол ерөөсөө 5 толгой ордыг, оюутгын ордыг, 1-2 ордын асуудлыг бол бид яриад ерөөсөө шийдэж чадахгүй байна. Тэгээд хэрэлдээд маргалдаад байна. Тэгэхээр байгалийн байлгийг ард түмний өмч гэж үндсэн хуулиндаа суулгаж ээж нэг мөсөн шийдэх ёстой байна гэж үзсэн. Тэгэхгүй би яг ерөнхийлөгчөөр ажиллаж байхдаа 5 толгойг устааваад өгчиж. Өөр хүн ажиллаж байхдаа Эрдэнэтийнхээ 49%-ийг хувь хүнд өгчиж. Тэ? Ингээ ялгаа харагдаж байгаа биз? Нэг хүн болохоор устаа аваад өгчдөг. Нөгөө хүн болохоор улсынхаа юмыг хувь хүнд өгчдөг. Тэгэхээр ингэж ерөөсө болохгүй юм байна. Тэр хүнээсээ шалтгаалдаг тийм одоо тогтолцоо байх чинь буруу юм байна. Тэрний оронд бол ерөөсө ямар ч хүн тэр ажлыг хийсэн байгалийн байлыг ард түмний өмч гэж байгаа бол хувийнхаа найздаа өгчдөг. Хоёр шиг нэ? Хоёр танхимтай тий. Хоёр танхимтай байх юм бол нөгөө одоо ингээд хүмүүс чинь намаар дамжиж улс орныхоо үйл ажиллагаанд идэвхтэй оролцож байна. Бас нам бус хүмүүс байна. Тэгэхээр тэр танхимдууд ялангуяа тэр өдөр тутам ажиллаж байгаа парламент бол голцоо намын гишүүд намаар дамжиж бодлого хэрэгжүүлэх тийм хүмүүс байнгын үйл ажиллагаатай парламент оролцох бах. Нөгөө нэг танхим нь бол байнгын бус. Тэнд бол нам бусын төлөөлөл ороод тэгээд намуудын гаргаж байгаа шийдвэр нөгөө хуулийнх нь одоо баталсан хуулиуд нь тэр нам бусчуудын бас нэг хяналтанд ороод тэгээд тэр хууль буруу байна гэвэл буцаачдаг. Буцаасан хуулийн тэр баталсан парламентэнд 3-2-ороо давдаг. 3-2 нь хүрэхгүй бол өөрчилдөг. Ийм эрүүл сарвал харилцаа хяналт үүсэх байхаа гэж ингэж бодож байгаа. Одооний манай төр засгийн тогтолцоо бол ерөөсөө хяналтгүй тогтолцоо байхгүй юу? Тэгэхээр тэр хяналтыг бий болгохын тулд бол парламентыг хоёр танхимтай болгох нь бол маш чухал асуудал гэж бид ингэж үзэж байгаа. Хүний эрхийн асуудал маш чухал байна. Одоо хүний эрхийн асуудал харамсалтай нь Монголд нэлээд хаягдсан байна. Энийг бид одоо зориуд гаргаж ээж хүний эрхийн асуудлыг хариуцсан бүтцийг бий болгох зүг гэж үзэж байгаа. За ингээд их баярлалаа. Их сайхан идэвхтэй хэвлэлийн баг хурал боллоо. Та